Зангирсан уяаг арга бэлгэрэн тайлж, задарсан улсаа атгсан шагаа шиг хурааж, хагдарсан өвс халуун намраар дэвжин дэлгэрч, хамаг улсаа айлын дайтай айл болгосон. Босоо төрсөн хөлөг морины эзэн, бодол дарагцсан хөх Монгол эрен дамжсан алдраа өргөж явсан эзэн богд минь, эзэн Чингис минь. Ахуу төр минь хүү алдах тугай. Энэхүү шүлгийг 20 дугаар зуунд амьдарсан Монголын орчин үеийн сэтгүүл зүйн нэр төлөөлөгч, эрдэмтэн зохиолч Сүхбаатарын Батмунх агсан бичжээ. Тэрээр Монголын анхны ардчилсан үндсэн хуулийг тогтоогчдын нэг байсан юм. 21 дугаар зууны монголчууд бидэнд олон сайхан оюуны бүтээлийг бичиж туйрван үлдээж чаджээ. Нийгэм, улс төр, сэтгүүл зүй, утга зохиолын салбарын эрдэмтэн судлаачид одоо хүртэл түүний бүтээлүүдийг судлан шинжилсээр байдаг. Түүний бидэнд үлдээсэн олон бүтээлийн нэг нь оюуны их хөргөө болох Их Монгол дээд сургууль юм. Монголоо тэнгэр адил дээдлэгч, яруу найрагч хэмээн нэрлэгдсэн Батмунх их хэл, түүх соёлоо судалж, түгээн дэлгэрүүлж, ирээдүйн эздийг Их Монгол дээд сургуулиас төрүүлэн гаргах ёроолоор ийн нэрийдсэн байна. Их Монгол улсыг байгуулсан тэрхүү агуу их оюун ухааныг судалж, 21-р зууны хөгжил дэвшилтэд хослуулан эх орон, байгаль дэлхийгээ хөгжүүлэх чадвартай оюунлаг залуусыг бэлтгэх зорилготой. Тус сургууль нь Монголын боловсролын салбарт хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлж, өргөжин тэлсээр байгаа юм. Монгол улсын дээд боловсролын байгууллага тавигддаг стандарт шаардлагыг ханган биелүүлж 2003 онд анхан шатанд, 2009 онд агсан төвшөнд магдлан итгэмжлэгдсэн. Мөн 2011 оны 12 дугаар сард аттестатлагдаж боловсролын салбартаа нэр хүндтэй сургуулийн нэг болоод байгаа юм. Сургалтаар чадварлаг мэрэгчлэлтэн бэлтгэх урайтай манай сургуулийн хамт олон сургалтын үйл ажиллагаагаа доктортой явуулсаар 20 жилтэйгээ золгож байна. За манай сургууль үүсгэн байгуулагдсан цагаас эхлэн Монголын урдаа барьдаг томоохон эрдэмтэд, нэртэй зохиолчид, сэтгүүлчдийн номын өгүүлгийг оюутан залуустай хүртээж ажилласны үр дүнд төгсөгчдөөс маань олон эрдэмтэй номтой залуучууд төрөн гарч нийгмийн бүхэл салбарт амжилттай ажиллаж байгаагаар нь бид их бахархдаг. Цаашдаа бид сургалтын технологиг дэлхийн жишгт нийцүүлэн улмаар их хэл, түүх соёлоо судлах, түгээн дэлгэрүүлэх томоохон их сургууль болох алсын хараатай ажиллаж байна. Их Монгол дээд сургуулийн бас нэгэн онцлог нь эрдэмтэн багш нарыг урьж оролцуулж, хичээлийг зааж явуулдагаараа томоохон онцлогтой. Тиймдээч Их Монголын төгсөгчид хаанч явсан бусдад үргэлж хүндлэгдэж, танигдж байдаг юм а. Их Монгол дээд сургуулийн Монгол хэл уран зохиолын тэнхмэн, Монгол хэл уран зохиолын багш, Монгол англи хэлний багш зэрэг мэргэжлэр сургалт явуулж байна. Их хэл, түүх соёлоо түгээн дэлгэрүүлэх багш мэргэжлийг олгох хариуцлагатай үүрэг, тус танхим, төрийн соёлын гавьяа зүтгэлтэн Батбаяр, Монгол улсын гавьяат багш Эрдэнэ Цэцэг, хэл шинжлэлийн ухааны доктор, дэд профессор Нар Мандах, Алтан үд наадмын 5 удаагийн шагналт зохиолч доктор дэд профессор Бат Хуйг, докторант Бадам Цэцэг, соёл эрдэнэ нарын шилдэг багш бүрэлдэхүүн ажиллаж байна. За манай танхим бол Монгол хэл утга зохиолын танхим. За манай танхим бол ер нь бусад одоо ховын дээд сургуулиудын Монгол хэл уран зохиолын танхимуудтай харьцуулахад их хүчирхэг танхим. Эх орныхоо үзэгсэлэнт байгаль, түүх соёлыг судлахын зэрэгцээ дэлхийн хэлийг давхар эзэмших тэнхим бол Их Монгол дээд сургуулийн түүх, аялал жуулчлал, гадаад хэлний тэнхим юм. Тус тэнхим нь англи хэлний орчуулагч багш, түүх нийгмийн ухааны багш, аялал жуулчлалын менежер, хөтөч, орчуулагч зэрэг мэргэжлэр тус сургалт явуулдаг бөгөөд академич Болдбаатар, доктор профессор Баасанжав, доктор профессор Чулуунбаатар, Цэдэнжав, Болор Туяа, Хэшиг Баяр, Отхон Туул, Амар Жаргал, Бямс Сүрэн, Ямада Тэцүүрөө зэрэг чадварлаг салбартаа тэргүүлэгч багш нар ажиллаж байна.
Их Монгол дээд сургууль бол Монгол улсын хувийн хвшлийн анхны дээд сургуулиудын нэг юм. За энэ 20 жилд би энэ сургуульд эхнээс нь лекц уншиж, за мөн эрдмийн зөвлөл, удирдах зөвлөлд орж ажиллаж ирсэн. Энэ хугацаанд түүхийн мэргэжлийн сургалтыг орчин үеийн төвшөнд бэлтгэх, боловсруулах талаар нэлээд ажил хийсэн. Манай түүхийн салбарт бол тус сургуулийн багш нараас гадна бол Монгол Улсын их сургуулийн түүхийн тэнхимийн гол мэргэжлийн багш нар ажилладаг. Ийм учраас түүхийн боловсролыг Монгол Улсын их сургуулиас үл дутах хэмжээнд олж авах тийм боломжтой сургууль юм. Их Монгол дээд сургууль 4 дахь жилдээ одоогоор суралцж байна. Түүх аялал жуулчлал гадаад хэл нийтийн тэнхимд түүх нийгмийн ухаан аялал жуулчлалын мэргэжлээр суралцж байгаа. Тэгээд суралцж байгаа хугацаанд 2011 онд ерөнхий сайдын нэрмж тэтгэлэг, 2012 онд Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрмж тэтгэлгүүдийг тус хүртсэн. Одоо надад дэм тус болж байсан зүйл нь сургуулийн захиргааны удирдлага хамт олон миний надад хичээл зааж байсан багш нар, мөн тэнхимийн хамгийн олон надад мэргэжлийн хичээл зааж байсан тэнхимийн багш нар маань амьдралд эрэхтэй амьдрах сургах ухааны гэх мэтлэн маш олон зүйлүүдийг зааж сургаж байсан нь бол амжилт ороход олд амжилт болж байсан юм аа. Манай Их Монгол дээд сургууль сургалтынхаа үйл ажиллагаанд багш нараа чадваржуулахын тулд эрдэмжүүлэх ажлыг сайн зохион байгуулдаг. За энэ эрдэмжүүлэх ажлын хүрээнд докторантурт суралцах тэтгэлэг хөтөлбөрийг зарлаж, мөн ном бүтээлийг нь 50-100% санхүүжилтээр ивент тэтгэж хэвлүүлдэг. Миний би Их Монгол дээд сургуулийн 50% тэтгэлгээр докторантурт суралцаж эрдмийн зэрэгээ амжилттай хамгаалаад байна. Манай сургууль оюутан болгонд боломж олгодог. Би анх 1-р курст орохдоо сургуулиасаа зарласан эсэвчлэгийн уралдаанд байр эзлээд одоо сургуультай 60% тэтгэлэгтэй суралцж байгаа. Тэгээд эрдэм шинжилгээний хуралд мөн оролцоод тусгай байранд орсон учраас манай сургууль надад 10% тэтгэлэг нэмж өгөөд одоо би 3 жил дараалаад 70% тэтгэлэгтэй суралцж байгаа. Сургууль маань оюутан бүрүүд маш их боломжийг олгодог. Түүгээрээ ч гэсэн би маш их бахархдаг. Туслыг хураавал далай болдгийн үлгэрээр Их Монгол дээд сургууль хэмээх их айл жилээс жилд өргөжин дэвжиж байна. Лив 4 программыг нэвтрүүлсэн нийт 10,000 гаруй номтой гадаад дотоодын тогтмол хэвлэл захиалан үйлчилдэг чөлөөт уншлагын танхимтай номын сан, компьютерийн лаборатори, их бэлтгэх болон хэвлэлийн дадлагын газар, радио телевизийн студи, чирэгжүүлэлтийн танхимуудад оюутнууд мэргэжлийн дадлага хийх, чөлөө цагаа өнгөрүүлэх, өөрийгөө хөгжүүлэх бүрэн боломжтой болжээ. Манай Их Монгол дээд сургуулийн өнгөрсөн 20 жилийн хугацаанд хийсэн буянтай олон сайхан ажлуудын нэг бол Их Монгол цуврал юм. Их Монгол цуврал гэж чухам юу вэ гэвэл Монголын нэр нөлөө бүхий эрдэмтэд, судлаачид мөн Их Монгол дээд сургуулийнхаа шилдэг багш нарын бүтээлийг ивент тэтгэж хэвлүүлдэг номын буян. Энэхүү буянтай сайхан ажлын хүрээнд эдгүү 26 ном хэвлэгдэж гараад байна л да. Хамгийн сүүлийн жишээ гэхэд бол түүх нийгэм орон судлалын тэнхимийн багш Цэдэнживийн их түүхийн хэрэглүүн Монгол хэл уран зохиолын багш Нар Мандахын их хэлний сорилго гэсэн 2 бүтээлийг би дурдж болж байна. Ер нь тэгээд энэ цуврал маань зөвхөн багш нарынхаа бүтээлээр хязгаарлалтгүй гэдгийг энэ өнгөрсөн хугацаанд хэвлэгдэж гарсан олон бүтээлүүд бол тодорхой харуулна. Монголын ирээдүй болсон залуустаа асуудлыг олон талаас нь харж, харьцуулж, судалж, дүгнэх чадвар эзэмшүүлэх зорилгоор Англи, Япон, Хятад, Солонгос хэлний хичээлийг 4 жилийн турш сонгож, Америк нэгдсэн улс, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс, Солонгос, Япон улсын сургуулиудад тэтгэлгээр оюутан солилцооны хөтөлбөрт хамрагдах боломж нэгдсэн нь Их Монгол дээд сургуулийн хөгжил дэвшлийн илрэл юм а.
Манай Их Монгол дээд сургуулийн үйл ажиллагааг үнэлэн Баянгол дүүргийн шилдэг сургууль, аялал жуулчлалын шилдэг сургууль, Эрдмийн их уурхай Их Монгол дээд сургуулийг олон мянган шилдэг оюунлаг оюутан залуус төгсөж Монгол улс болоод дэлхийн оюуны өв соёлд өөр өөрийн мэдлэг боловсрал үнэт зүйлсээ харамгүй зориулж байна. Монгол орны алс хязгаар болох хөдөө орон нутагт боловсрол, хэвлэл, мэдээлэл, утга уран зохиол, бизнес, төрийн захиргааны салбаруудад үр бүтээлтэй ажиллаж, нэр хүндтэй, дадлаг туршлагатай, зорилтой ажиллаж байгаад бахархгүй байхын аргагүй зэ. Мөнх хөх тэнгэрийн дор, мөнхийн заяат Монгол минь мөнх оршиж, мөнхийн их айдунд Их Монгол дээд сургууль маань игнэгт цэцэглэн байх болтугай. Сүхбаатарын Батмун.